그치? цаавар сийн сайхан бэлгийн цагаат биш. Энүүгээр одоо гутлаа аваад юм байна та. Эсвэл амандаа ичээд аав мэм гээд суугаад байт юм болов. Шүтний сайд 6 сар тутам цойлох хэрэгтэй гэж мэддгүй байна та энэ сайхан аа. Чөөе. 10 жилийн өмнө анх ахуйд нэг юм харагддаг байсан та. Анх сэтгэж байх та. Хайр жижигээс эхэлдэг гэж хөөх юмш та миний ярьж. Шүтэ хэрэг доогоосоо. Юу? Хэр удаа угасан байна шүтээ? 10 биш 10 секунд лах. Талхараа таган бэ? Доор аяж 2-оос 3 минут угаах та хэдөө? Заар. Хамгийн гол нь зөв угаах штэ. За энэ. Биш хараа. Яагчгүйр харин ажилтай л байгаа. Энэ нэг дараас юмны амны хүндэд нахаар тахгүй бол болохоо үжээ. Шүт. 20 жилийн өмнө хорхот хорн ээжэс мөнгө аваад эмнэлэг орчихвол бисе ордог буруутлаа. Бано. Аа тийм юм байна. А хин надад шүдний эмнэлэг төр цай захиалсан бол? Аа наад чи манай ихнэр байхгүй. Анар гэдэг. За би үүдийн цайны цагаар явдалчээ. За баярлаа. Хайрхаа шүд үзснээр анзаарсан байдаг. Хөөх юм штэ миний харч. Хайр жижигс хэлэх гэж үний юм аа. Хайраа. Би өнөөдөр чиний цай цахиалсан шүдний эмнэлэг дээр ч очиж ирлээ. Анхааралгүй явдсан чи жижиг гэлтгүү зөндөө шүдний асуудлууд гараад ирсэн байлээ. Тэгээд харин бүгдийн нэмслүүлэх цагийн хугаараа сайхан тохирчлоо. Ер нь эмнэлэгт сар бүр тогтмол үзүүлж явах хэрэгтэй гэж хэлэж байна. Хараа сонсож байна уу? Хараа, гой мэдээ сонсомоор байна уу? Тэгэл даарай. Хоёлаа маамаатай болсон хараа. Хөөй, хөөй, хараа, хөөй. Яасан бэ? Зүгээр үү? Хараа, хоёлаа хүүхдтэй болж байгаа болохоор эрүүл мэндэ анхаарай. Хамгийн түрүүлж шүднээс эхлэ. Шүд эрүүл бол би эрүүл. Тэгье хараа. Хараа, жирэмсэн эмэгтэйчүүдийн талаас илүү өвн шүд цоролтой. Анхаарахгүй бол аюултай гэж өнөөдөр эмч надад хэлсэн. Хайр жижигэс эхэлдэг. Хамтдаа шүдний эмнэлэг орцгоё.